Хөндөрлөлтний бүхэл амьдралын хэв маяг шинжлэгдэн өөрчлөгддөгч хамгийн удаан оршин тогтнодог зүйл бол мэдээж язгуур урлаг соёл юм. Монголчууд бид тэртээ 13 дугаар зууны үеэс одоо хүртэл уртын дуу, бие биелгээ, морин хуур, хөөми гих мэт ардын уламжлалт соёлоо одоо хүртэл хадгалсаар ирсэн нь хувь хүний өвөг дээдэс уламжлалаа дээдлэх ухамсартай холбоотой юм. Монголчууд бидний уламжлалт хорвоо тосгүй гайхамшигт өв соёлын нэг бол хөөми буюу яруу өгүүлгийн игшгэлийн төрлөг. Монгол хөөми эхлээд яриагаа Монгол хөөми үүслэх гарлаас эхлээд ярилц. Монгол хөөми гэдэг маань юу юм бэ хэдрэгч? Ярихын ангатагч хөөми гэдэг маань. Дуулахын ангатагч. Хөгжимдхийн ангатагч. Гэж үтсэн байх. За энэ нь юу гэж байгаа гэхээр хөөми гэдэг нь бол хэл ярианы одоо бас эхлэл байсан гэж магадгүй маа. Нүүдэлчин Монгол туурхтны доёны нэг өвч. Урд гэж үзэн л дээ. Тэгээд ингэж үзэж байсан нь хүн байгаль амьд гүрэн хэл шүтэлцээтэй л ийм үйл явдлаар явдаг л дээ. За зарим нэг хэсэг нь одоо ангийн үрээ дуудлага. За мөн байгаль орчинтойгоо харьцах одоо модны эсгэрэ гүйцэтгэлэн усны харга бөргөө гүйцэтгэлэн ийм олон зүйлээс одоо зөвлөгийг хүн одоо дуурайнд дуурах энэ байдлаас бол хөөмөн үссэн гэж. За мэдээ домгуудаас ярихад бол орог анх урлагийн төрөл үүсч бий болсон хүй нийтлийн нийгмийн үед шашны зан үйлтэй холбогдлотой хүмүүс хэлбэрүүд элементүүд агуулагдаж байсан гэж. За тэрнээс хойш хүннүүтэй холбогдлотой мэдээ баримтуудад хятадын сурвалж бичгүүдэд хөөмийн одоо аман бичгүүд зохиолуудад бол хөөмийн тухай аль талдуулдаг тат өнгөрсөн байдаг. За тэрнээс хойш 13 дугаар зууны үе буюу Ихадын үед хөөмийн тухай бас ордны их одоо хөгжмөн урлаг тэр үүсч бий болох тэр явцад уламжлалт үгүй за язгуур хэлбэр одоо хадгалаад үлдсэн тэм жишээ баримтууд бий. Ховд аймгийн Жаргалан тайрхан хар ус нуурын хөвөө ус нуурын хөвөө хомын хоолой Овсын дэс, захны дэс, алдархан гэдэг ийм нотгоод энэ тэр жоохон тэр зурвс газар. Энэ зурвс газар нь их нуруудын хотгор газар байгаа. Их нуруудын хотгор газар гэж энэ хөөми бий болчихсон юм байна. Хөөми бүр яг л тэнд л оршигдоод үлдээд ирсэн юм байна. Арлаараа тава залгадаг энэ хоёр улсуудтай гэдэг хөөми бий байна гэж үзэх юм. За өнөөдөр бол хөөми бол сонгодог язгуур урлагийн нэг төрөл гэж үтэн гэж үзэж байна. Төв Азийн нүүдэлчд тэр дундаа монголчуудаас хүн төрөлхтний урлагийн өв их санд орулсан нэг өвөрмөц бөгөөд давтагдшгүй үнэт зүйл нь монгол хөөми билээ. Монгол хөөми эрт дээр үеэс үүссэн бөгөөд түүхийн олон үеийн турш хадгалагцаар ирсэн боловч 20 дугаар зууны 2 дугаар хагасаас л дэлхийн сонорт гүрч олон орны ард түмний таашаалд нийцсэн тэдний сонирхлыг хүчтэй татах болсон юм а. Хөөмийн хөгжмийн зэмсэг үл хэрэглэх хагаад жинхэнэ гайхамшигт тэгшиг бий болгодгоро онцлогтой. Хөөмийн уг гарвлыг Ховд аймгийн Чандмын сумаас үүссэн гэж үздэг. Монгол хөөмийн дөрвөн төрөл байх ба энэ нь хархираа хөөми буюу цээжний гүнээс төрөн гарах авай, эсгрээ буюу амны хөндөнөөс гарах авай, нармай хөөми буюу хамраар гарах авай, шахай хөөми буюу хоолоо шахаж гүнээс гарах авай зэрэг болно. Зарим судлаачид хөөми таван төрөл байна гэж үздэг ба энэ нь нутаг нутгаас хамаарч өөрөөр байдаг байна. Өнөөдөр олон орны олон арван сонирхогчид, судлаачид хөөмөлж сурах Хөөмийг судлах хүсэл сонирхолтой хөдөлгдөн Монгол руу тэмүүлэх болсон нь хөөмийн гайхамшигын тод илрэл мөн. Хөөмийн амьсгааны хуваарлал, авай бүдэх орн, хийн хурдний хөдөлгөөн, өгүүлэг хэрэгтнүүдийн нарийн зохицуулалт, цоройлуурыг зөв хэрэглэх маш нарийн зохион байгуулалттай хам үйлдэлээр үлдэгддэг урлаг юм. Хөөми энгийн амьсгалаас өндөр түвшин шаарддагдах урлаг хэрэглэгдэх хэвлийн амьсгатай шууд холбоотой.
хөөмийн төрлүүдийг яриул. За хөөмийн хэдэн төрөл вэ гэхээр зэрэг чинь. Ман Оросын холбооны улсын тоогийн Зоя Киргизова гэж эрдэмтэн эмэгтэй хүн биш дээ. Тэр таван төрөл гэлээ тэгжсэн. А манай их соёнгийн гэрүүд чамдсан бадраа багш маань сургаа гэдэс. Тэгээд би бас ингээд оролдоод янз янз болгоол ингээд яваад байхад л нэг 12 төрөл 13 төрөл ч болгоол ингээд байж л байна. Тэгээд хүмүүс тэгээд чинь олон төрөл туваалаа янз янз гэр болгож байгаа нэг л бүдүүн дугуйрад нэг л нарийн дугуйрад байна гэж ярих нь. Яг дотроо ороод ирэх юм бол яг судлагдаад ингээд дугуйрад ирэхээрээ өөрөлтөө. Яг ялгаатай байдаг. Хүмүүс бол байнгын дээр санал зөрөлдөг. За жишээлх юм бол одоо манай урлаг судлаач Жамцын Батраа гэсэн байна. Хөөмийг, уянгийн хөөмийг, архиа хөөмийг гэсэн хоёр нэг байдаг юм байна. За энэ цаашдаа салбарлаад одоо цээжний хөөмэй, хэмлийн хөөмэй, шулуун хөөмэй, дандилдах хөөмэй, гих мэтчлэн одоо хэд хэдэн төрөл ангид хуваагдаж хуваагдлаа гэж үтсэн байдаг бол манай Монгол улсын говьяач гэж чинь сэнгэд орч, заамун, үлийн говьяач төлтөн, соёлын говьяач төлтөн, царин даваа гэдэг хөөмэйчд маань бол одоо хөөмэй бол 8 төрөл юм аа. За энэ нь болохоор одоо анхны тэр аваа ай ёксин нэвэнээс ахгуулаад за цээж хэвлий гэх мэтчлэн одоо энэ төрлүүд туваагдаад ингээм 8 төрлөө гэж үтсэн байна. За энд авиад гэхдээ хамарт байж болно, шүтэнд байж болно, эсвэл уугт байж болно, тийм ээ, эсвэл дууны хөвчөлд байж болно. Хаана одоо авиа үүсгэж байгаасаа шалтгаалаад хүмүүс урлаг төрөл ангилт хуваагддаг. За энд болохоор Бадрагаа ихлэд хоёр эсгрээ хөөмэй, хархирэ хөөмэй гэж. А энд болохоор эсгрээ хөөмэй, хархирэ хөөмэй одоо энэ аяа илгүү үүсгэж байгаа шүү дээ, тийм ээ. А тэрнээс гадна хөөмөт төс давэ гэдэг юм дээр. Одоо бид нар унц тоолооч гэдэг юм уу? Шашны зан үйлийн бөөгийн донгод дуудагч гэдэг юм уу, тийм ээ. Хөөмөт төс давэнууд их байдаг. Тэднээсээ бас энэ хөөмөт төс давэт хамааруулж үзэх юм аа гэж. За энээс өөрөөр бас хөөмөчд одоо Цэрэндавгаа, Оцонгоо одоо Цэрэндавгаа бол болохоор 8 ангилсан байж идэм бэлээ. Оцонгоо бол 12 ангилсан тэргээл, тийм ээ. За тэгэхээр бол би тэр Бадрагаан буюу тэр өөрийнхөө тэр хөөмөт төс давэ ерөөсө хөөмөг 3 ангилж байна гэж. Тэгэхээр хаан авиа үүсгэж байгааг шалтгаалаад янз янз яж болно. Тэр үйлдэх үйлдэлээр нь одоо хөл хилээ ингээ тийм ээ янз бүрээр сохих үйл хийгүүл дандилдагч гэдэг юм уу тийм ээ. А энд дагал зур шахаар одоо яа тий хоолой хэрхрээч гэдэг юм уу хархраач гэдэг юм. Хаан авиа үүсгэж байгаас болоод хийж дандилдагч болно. Гэхдээ ерөнхийн төрөл бол 2 байдаг юма гэж. За хүн бол одоо ерөөсөө үүсээд А гэдэг дугаарч шууд ярьчихна гэж бол байхгүй. За энэ авиа илүү гарах гэж бас тодорхой хэмжээгээр одоо шахмал шахаж хоолоогоо шахаж дуурах тийм гэвчлэн олон янзаар оролдож байж бас хийгээрээ үссэн баха. Тэгэхээр шинжлэлийн асуудал нэг талаар хамрагдах боловч нөгөө талаар бид нар авиа үүсгэж байгаа. Энэ бид нар ярьж байгаа авиа үүсгэж байгаа, дуулж байгаа. Аа эсвэл энэ хөөмөлж байгаа. Энэ авиа үүсгэж байгаа энэ ухаан байна. Энийн аль төрөлд нь яаж яагаад юм гайхамшигтай болох бас юм бэ гэдэг. Тэр талаас нь одоо хүн төч гаргаж ирсэн. Тэгэхээр энэ хөөмийн дуу ухаанд хамаарахд ганц урлагийн шинжлэх ухаан биш. Анхаахын шинжлэх ухаан, хил судлалын шинжлэх ухаан, физикийн шинжлэх ухаан, одоо авиагт судлалт хүн өвөглөхийн эрхтэн авиа үүсгэж байгаа тэр эрхтэг судлалт шинжлэх ухааны уулзвар зааг дээр энийг заавалж гаргаж ирэх шаардлага гарсан. За тэгэхээр хөөмэй чинь өөрөө авиаар илэрхийлэгдэж байгаа гайхамшигт үзэгдэл. Гэтэл зүгээр хүн чинь зүгээр нэг авиа гаргадаг тийм ээ. Дуулахад бас нэг л авиа гаргадаг тийм үү. Тэгвэл хоёр хүний энэ эрхтэнгээс хоёр авиа нэгэн зэрэг ихшгэлдгээр энэ гайхамшигтэй тооцдог. Цаашдаа хөөмийн хөгжил бол нэгэн дэлхийн чиг хандлагатай нэгэн сайн хөгжих ба бид нар бол одоо нэг одоохондоо бол бид нар чинь нэг тийм музей амтчил байгаа шүү дээ. Тэ? Мөнчүүдийг ирж хардаг, зам мөнчүүдийн сонин дугуртын гинлээ тэр уртын дун сайхан шүү, мөрөн өрөн тийм шүү. Гэт ер нь бол манай Монголыг Монгол орн маань бол өөрөө энэ бүхний үүсгэж чадвартай ийм сайхан байглаараа арт юм мал ачуугаараа бүрэн одоо тийм энэ хөгжилтийн бүх боломж нь бүрдсэн юм орно л доо. Хөөмийн урлагын өгүүлхийн эрхтнүүдийн цогц нэгдлэр эмхлэгдэн цэгцлэгдсэн нарийн зохион байгуулалттай нарийн үйлдэл юм. Хөөмэд суралцах болон хөөмийг судлахад тэр бүхнийг сайтар мэддэг эзэмшиж чадсан байх зайлшгүй шаардлагатай болно. Монгол хөөмэй бол дэлхийн сонгодог хөгжмийн хүртэл тоглох чадалтай.
Монголчууд эдгээрээс гадна хөөмийн бусад төрлүүд болох архираа, эсгэрээ урлагуудыг мөн өндөр түвшинд хөгжүүлсэн билээ. Монголчууд үндэсний тоглоомор баялаг ард түмэн бөгөөд үндэсний тоглоом нь ард түмний цэнгэн наадах зан үйл дунд улам аривчин дэлгэрч ирсэн түүхтэй. Учир нь ардын тоглоом нь тэдний хойч үе хүүхэд багчуудыг өв тэгш мэдлэг зан үйл үзэл санаагаар сурган хүмүүжүүлэхэд зориулагдсан байдагт оршиж байна. Гэр монгол шиг монгол бол нүүдэлчдийн соёл иргэншилтэй учраас тэгээд олон мянган жилийн түүхтэй соёлтой учраас монгол тоглоом бол тэр чигээр монголын соёл урлагийн бүтээл өв соёл нь болж явдаг. Жишээлбэл одоо би шинжил ухааны музей гэсэн энэ монголчууд 15 ангийн тоглоомор тоглож наадаж ирсний нэг анги нь одоо онсон тоглоом анги гэж байгаа юм. Энэ онцлог ухааны аа усаг байгаа юм. Хоёр хон модны ив гэж. Тэгээ энийг ингээд аваад ич чадахгүй гэл тэгэхээр чадна л гэж байгаа. Ингээд сул хоёр хон мод ингээд тэгээл ингээд хазаалгачхаар автхаа байчин. Тэгээд энэ дөрвөн онстой ийшээ дөрвөн онстой. Тэрийн төвөөс сухтах хүчний хуулиар хийцэн. Тийм учраас ганцхан тохиолдолгаар ингээд эргүүлэхээр өнөө дөрвөн онс нь ингээд тал ташаага гүйчин. За энэ мэдчлэн манай музей бол шинжлэх ухааны танин мэдхүүн музей учраас заавал тайлбартай ингээд үздэг. За энэ тэгвэл хамгийн олон модтой онс нь одоо тэр байна. Монгол хүн сансарт ниссэний 5 жилийн ойгоор болон ойгоор буюу 1986 онд энэ сансрын хөлгийг бүтээсэн. Монголчууд жаахан урхан орсон зүйлээ онсон техник гэж өдөө хүртэл дээр үес өдөө хүртэл ярьж ирсэн. Тэр мөрөөдлийн биелүүлэхийн тулд энэ 673 модоор энэ сансрын одоо юуг хийсэн юм аа. 7 станцтай 7 станц нь цөмөрөө өөр өөр өнгөөр бодсон. За тэгээд сансрын нисгэх чинь одоо хажууд нь зогсож байгаа онсон хүн 24 модны онс ингээд байж байна. За энэ бол манай музейн хамгийн олон модтой онс байх штэ. Гэтэ сансрын хөлөг ингээд байж байгаа жишээтэй. За тэгээд бусад одоо 15 ангийн наадам гэт чинь их их хайчлах наадам, гэр өрх ха тооцоолох наадам, аман наадам гээл одоо байж байгаа. Гэр өрх ха тооцоолох наадам гээл ихт чинь чулуугаар гэр өрх, үүчүүрээр гэр өрх, хорлоор гэр өрх гээл гих мэдчлэн. Монголчууд дээр үес одоо хүүхдүүд чулуугаар гэр өржсэн. Чулуугаар гэр өрхийн ач холбогдлыг одоо манайхан бас цойлгох юм. Бод бог ол малаха бэлчээрийг одоо тэнд байсан. Аав ээж нь хаанаа суух вэ? Эмэгтэй хүн хаанаа суух вэ? Эрэгтэй хүн хаанаа суух вэ? Бог мал хаашаага бэлчдэг юм? Ууландаа бэлчдэг юм уу? Талдаа бэлчдэг юм? Бүгд одоо тэгэл суудлага тэгтэй хүнд одоо цайгаа өгөх ёс журмын хүртэл занж ажлыг хүртэл ингээл өгдөг ингээд байж ах шээтэй. Монгол үндэсний тоглоом наадгаа нь маш баялаг бөгөөд гол төлөв оюун ухаан цэцмэргнэ шалгах онсон хөлөгт тоглоомуд байдаг байна. Ардын тоглоом нь хоёр гол төрөлттэй бөгөөд тухайлбал хөдөлгөөнт бус тоглоом, хөдөлгөөнт тоглоом гэж үндсэн хоёр төрөл хуваан үзэж болох ба. Тэдгээр нь хүүхдийн оюун ухааныг нээгдүүлэх, сурган хүмүүжүүлэх зорилтоор олон янзын төрөл зүйл болон ялгардаг. Тэр дундаа онсон тоглоомор хүүхдүүдэд багаас нь тоглуулж оюун ухааныг нь хөгжүүлсээр иржээ. Монголын үндэсний тоглоом нь олон үе дамжин уламжилж дэлгэрэхтэй. Олон үе дамжин уламжилж дэлгэрэхтэй нийт монголчуудын дунд түгээмэл дэлгэрч тэдний оюун хөгжлийг тусгасан хэлбэр агуулгаа улам улмаар баяжуулсаар байгаа билээ. За эдрээ тайлах наадам. За тэгэхээр тоглоом бол ард түмний соёл иргэншил нь байдаг. Ард түмний соёл иргэншил нь байдаг. За жишээлбэл энэ эдрээ тайлах наадам гэж байгаа. Монголчууд бэр болох хүнийхээ гадаад үзэмж биеэ авч явах байдаг. Ажилсаг чанараас гадна оюун ухааныг нь харгалзан тоглоомоор шинждэг байжээ. Чөмөгний ясны хоёр талын гогцоонд тус тустай буй шагааг нэг утсанд оруулж чадвал уран ухаантай бүсгүй байна хэмээн үнэлдэг байжээ. Эдрээ тайлах төрлийн тоглоом дүүнээс гадна бүгд нийлүүлэх, цагирах чөлөөлөх зэрэг багтдаг. Энэ төрлийн наадгаан юмыг ихэ ажиглах чадвар, олон талаас эргцүүлэн бодох ой тогтоолт, уйггүй оролдлогыг сайжруулдаг байна. За энэ одоо бүгд нийлүүлэх гэж тоглоом байж байна. Бүгд нийлүүлэх. Энийг хурмын дээр нь
бирийнхаа ухааныг сорьж хатам аав ээж хоёр нь бирээрээ тоглуулдаг тоглоом. Тэгэхээр энэ хамгийн гол нь өв соёл яадаг үхэ зэрэг хүнийг багаас нь оюуныг хөгжүүлэхийн тулд одоо янз бүрийн шалтгаан шалтгаан хилжээж оюуныг хөгжүүлэхээр хэрвээ энийг сураг бол айлын бэр болж чадахгүй голөгдөд явах нүгэл охин хөгтэй багаас нь одоо энэгээр тоглуулаад энэгээр тоглуулна гэдэг чинь одоо оюун ухаан хөгжиж байгаа л гэсэн. Одоо энийг нийлүүлнэ. Одоо энэ салан шагааг нийлүүлнэ тийм ээ. За тэгээд нийлүүлэхийн тулд өчөө олон одоо ажиллагаа хийжээж одоо энийг арич шүү нийлүүлнэ шүү дээ. За ингээд За ингэж наашин татаж гаргаж ирээд тэгээ энэ артны соёл иргэншин. За ингэ л нийлчих. Ийм салангийн нийлүүлчлээ шүү. За тэгвэл энэ шагаа мултлах гэдэг тоглоом. Энэ яадаг вэ зэрэг тоглох зарчим нь ингээд энэ эрхийн уруугаар энэ шагаа ингээд мултлна. Хүнтэй суух насандаа хүрсэн ахин охинтой айл хоёр янзаар ингээд бэлтчихдэг байли. Нэг нь маш их том дамгар хайлстай үлдээгээд хатаагаад нэг газар нуучна. Нэг нь жоохон энийн шиг жоохон хайлстай үлдээгээд нэг газар нуучна. Тэгээд охины гууж хөргөний тал ирнэ. Хөргөн болохгүй наав ээж ахトゥ нэрэ дагуулод охины гуугаад ирэхээр сайхан дайл цайлж агаал. За Монгол уламжлал ёсороо үсэл ёсороо шагаа мултлах тагламаараа тоглогээд хөргөн дэйн нэг өгчихм. Хөргөн ингэж ярьж агаад тэгээд хөргөн таалагдвал удам судрач гэдэг нь ажил төрлөөрөө таалагдвал өнөө баг хайлстайгаа өгчихм. Ээж нь гаргаж хадам ээж болохгүй нь гаргаж энэ догчгоо зэрэг өнөө өөр газар байж байгаа баг хайлстай өгч хөргөн ингээд ингээд мултлах зэрэг за миний хүү ирвээ гүцжээ энэ удаа охноо өхөө зөвшөөрлөө гэдэг. За удам судр муу та одоо ажил төрөл муу та арих дар суудаг бол одоо нөх шиг чам муу арихчтай суухгүй чам муу гуйлахчтай суулгахгүй гэж ингээд загнаж муухаашлахгүй сайхан наргиж симих арихыг шимэж дайл цайлчихаар догцоо зэрэг хадам ээж болохгүй өнөө дамгар хайстай юу огчхон ингээд маш их томор ямар ч бүхцэн хүн сумаач байсан ямар ч авраг бүх байсан ингээд хатцсан дамгар хайстай юм шагаа гэрхүү ураар мултлж чадахгүй. Тэгэж чадахгүй болохоор за миний хүү ирвээ гүцээг байна. Энэ удаа охноо их аргалгаа. Ирвээ гүцгэрээ эргэж ирж дахин охны минь гуугараага соёлтой нарахгүй явчих шигтэй. За ингээд яриа төвл маш бол юм. За дараа нь оюун түлхүүр наадам гэдэг нэг анги байж байна. Хүн бүр бие барсныхаа дараа тамийн оронд завд очдог хэмээн нэгэн домогт өгүүлдэг. Тамийн орон нь газрын гүнд оршдог 9 үйтэй гэн. Үй бүр нь өсөх, цангах, даарах, халууцах гэд өөр өөрийн зовлонтой. Хицүү бэхийг туулан 9 үеийг давсан хүн диваажинд очих жавтай. Тамийн орноос гарах сүүдийн хаалгыг онсоор цоожилсан байдаг. Ган төмрөөр хийсэн тэрхүү бат бөх цоожийг онгойлгоход ямар ч багаж хэрэгсэл түлхүүр нэмэргүй. Зөвхөн хурц ухаантай уйггүй хөдөлмөрч хүнэл цоожийг тайлах учиртай ажээ. Оюун түлхүүр тогтоомын түүх юм. Эцэг эхчүүд энхүү тогтоомыг тогтох аргыг хүүхдүүдэд хизээч зааж өгдөггүй байж. Хон мала бэлчээхээр явхад нь үүний учрыг нь ол химээн явуулдаг байжээ. Үүнийг мөн шамплийн түлхүүр гэж нэрлэх нь ч байдаг. Уг тоглоом нь онсыг тайлхаас эхлээд хэдэн зуун үлдэлтэй цагарга болтлоо хөгжжээ. Гэхдээ үхлийн дараах амьдралд бэлтгээс илүүтэй үр хүүхдийнхээ гүйлгээ ухаан тооцоолох чадварыг хөгжүүлэхин тулд оюун түлхүүрийг тайлуулдаг байсан нь ойлгомжтой. Ер нь иргэн хүн өөрийнхөө иргэнийхээ үргийг биелүүлж байгаа гэдэг чинь нийгмийн хариуцлага их оронч. Би тэгж л их оронч гэж ямар хүнийг хэлэх үхээр иргэнийхээ үргийг бусдын шаардлагаар биелүүлж байгаа хүн болгон их оронч. А ямар хүн иргэний нийгмийн хариуцлагатай байг бол бас л иргэнийхээ үргийг тэгэхээр бид бол иргэнийхээ миний хувьд бол иргэнийхээ үргийг л биелүүлж байгаа жирийн нэг монгол хүн л гэж ингэж үүгээрээ бахархаж энэ өв соёлыг хойч үйдээ дамжуулан хүргэж байгаадаа миний бахархал оршиж байдаг. Монголын уран нугралт хосгүй өвөрмөсөөрө дэлхийд гайхагддаг билээ. Хүний биеэр хээ угалц мэтгэхтэй уран нугралтыг зөөрлөх нь ч бий. Уран нугралтыг 17-р зууны үед Саранхөхөө театрт анх удаа тайснаа тавигдчих байсан гэдэг түүхэн баримт байдаг.
Үүнээс өмнө хаад ноёдын өргөнд эсвэл найр наадам баяр цингүүндээр охид бүсгүүчүүл уйгүй юм шиг уян хөдөлгөөн уран гойлог байдлыг харуулан хөгжмийн ихшигдээр нугарч бүжиглэж үзүүлдэг байсан ба Монголын уран нугалтын үүсэл хөгжлийг гурван хэсэгт хувааж авч үздэг. Эхний хэсэг 1921 оноос өмнөх үеийн уран нугалтууд ордог. Тэр үеийн уран нугалтууд нь хөдөлгөөний элементүүдээс бүрдэж байсан ба үүнд бурхтын намт төрх, ан амтны үйл хөдлөл, хээ угалз, ардын бүжгийн элементүүд багтдаг байсан байна. Хоёрдугаард 1921-с 1940 оны хоорондох үеийг хамаарна. 1921 онд Монгол оронд ардын хувьсгал ясны дараа биеийн тамирын хөдөлгөөнд гимнастикийн төрлүүд нэвтэрч эхэлсэн байна. Үүний улмаас уран нугалт нь биеийн тамирын хөдөлгөөнтэй хамтран хөгжиж, бүх нийтийн дасгал сургуулилт болсон байна. Уран нугалт анхнаасаа ардын урлаг болтлоо хөгжиж байсан учраас Монголын ард түмэнд сайнаар нөлөөлж, охид болгон уран нугарч болохыг хүсэж тэмүүлдэг байжээ. 3-дугаарт 1940-с 1960 онд нэг номерын хэмжээ тэгдэж байсан бол үүнээс хойш циркийн төрлийн нэг болж хөгжсөн юм. Монголын уран нугалт бол ер нь их дэлхийд их нэртэй л дээ. Ер нь бол техник болон гүйцэтгэл те хийж байгаа байдал болон тэр хүмүүсийн уян хатан байдлаараа ч гэсэн дэлхийд ер нь хэргүүлж авч байгаа. Нэг хэсэг бол Монгол уран нугалт ер нь хинч мэддэг байсан бол одоо тэгтээс дэлхийгээр бас нугалт гэдэг зүйл маш их өргөн хүрээтэй тархаж байгаа. Гэтэ тийм боловч хаанч оцсон Монголын уран нугалтыг ихтэй гүйцэх нугалт бол маш цөөхөн л гэж ер нь хэлнэ дээ. Яг зүгээр одоо бол яг уран нугалтын төвшин нөгөө Монголын одоо тэгээ бусад орнуудынхаас яг юугаар ялгаатай гэхээр бол өнөөдөр бол маш манай Монголын уран нугалтыг классик энтер гэж ярьдэг те айгуу тийм тусгай бүр айгуу ер нь бол маш их онцлогтой уран нугалт гэж дэлхийн бүр өнцөг олон бүрт ерөөс мэддэг болчихсон. Одоогийн төвшөнд бол ямар ч байсан дэлхийд байр суурь бол алдаагүй явж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол уран нугалт хийдэг тал нь хитрхийг давмгаалахгүйгээр давхар одоо ондоо циркийн нөгөө урсгалуудтай ингэж холилдож ор гэр одоо ерөнхийдөө жоохон онцлогтой болсон л да. Энэ нь бол яг өнөөгийнхөө төвшинг дагаад зайлшгүй хийж бүтээх шаардлагатай болсны эцэст бол ийм болж хөгжиж байгаа хэл гэж би бодож байна. Миний энэ бол зөвхөн миний л бодол. Миний бодлоор бол энэ бол яг Монгол хүн гэдэг зүйлэн дээр л юу ах шиг байгаа. Илүү чадварлаг тий, илүү их шүрмэстэй тий, илүү их чадалтай, илүү бас уян хатан байгаа. Яг энэ цогц ингээ болохоороо илүү бусдаас илүү ингээд сайн байж чадчихжээ л гэж миний хувьд л үзэж байгаа. Жишээлбэл одоо уран нугалтын хажуугаар тэнцвэр хийдэг ч юм уу тий. Уран нугалтаа агарын номертөө хосолж хийдэг ч юм уу тий. Тэгээд магадгүй уран нугалтын хажуугаар одоо жонглер хийдэг ч юм уу тийм ээ. Энэ маягаар бол айгүй их тийм олон жанртай ингэж холилдож одоо хөгжиж байгаа жоохон өнөөгийн төвшин бол тиймэрхүү ялгаатай. Төрөн би дурдсан тий. Нугалт бол маш хүнд мэрэгчл гэдэг. Хүн өөрөө хийгээд байх юм бол өөрийнх нь л биеийн онцлог. Үнэхээр төрөлхийн уян байгаа, төрөлхийн үнэхээр авиас чадвартай бол одоо л 45 хүрээд нугарч байгаа ч хүн байгаа. Бүр нугарха боллоо гэх юм бол 18, 19, 20 хүрээс болж болно. Энэ бол тэгээд заавал ч бас нас цаахгүй. Бүгд 45 хүртэл нугардаг гэж хэлж чадахгүй. Бүгд 20 хүрээл болчдаг гэж бас ярих. Бас тийм л тийе өөрийн авиас чадвар тийм дөрөн дэлхий дээр нугаралт гэдэг зүйл Монголын гэсэн тий одоо ЮНЕСКО-д одоо бүртгүүлсэн юм миний сонсноороод байдггүй л юм байлээ л дээ. Тэгээ хятадууд бол нугалт бол хятадаас гарсан үүсэлтэй гэж ярьдаг. Тэр нь жоохон одоо бодоход их харамсалтай байдаг. Тийм болохоор боловсролын урлагийн яам чалтга тий юм тал дээр илүү их дэмжээсэй л гэж боддتي. Нугалт гэдэг зүйлийг манай Монголын өв тий уламжилж ирсэн зүйл гэдэг нэгдүгээрт
авч үлдмээр байгаа юм. Одоо би бол бодтой. Манай монголчууд одоо ингээ ЮНЕСКО-д одоо Монголын орны уралд одоо анхдагч наа энэ дэрэг л тий. Өөрийн өөрсдийн тусгаасан одоо ийм сайхан тийм ээ өв хөрөнгөө гэж одоо яриад л одоо тийм ээ тэр бас болох гээд яваад байгаа. Үгүй ядаж манай Монголд одоо ингээ нэг төв хотынхон төвд тий. Орны урж байгаа айгүй олон тийм олон ч явахта ганц том айгүй гоё хөшөө байгаасаа гэж би бодтой. Тэр бол бас айгүй тийм одоо Монголыг одоо харуулсан бас хэлтгсэн хүнс нэг юм чинь Монгол уран огорлт тийм ээ ийм байх хэрэгтэй гэдэг нэг жоохон тийм жоохон ч гэсэн тийм юм харуулах хэрэгтэй гэж би боддیں۔ Жишээлбэл одоо Хятадд одоо тэр анх цирк үүссэн газар гэж яриад байдаг тийм ээ циркийн урлаг хөгжсөн газар гэдэг уучо гэдэг байгаа. Тэнд чинь одоо кичнээ олон уран огорлтын хөшөө байна тийм ээ. Энд тэндгүүл ерөөсөө тэр хотын одоо ерөөсөө симбол нь одоо уран огорлт байх жишээ нэм үү. Тэгэхэд манай Улаанбаатарт нэг ч тийм өшөө байхгүй шүү дээ. Хоёрдугаар тэгвэл тийм адны циркийн холбоо, тийм юмны холбоо, юмны холбоо гэж байдаг шүү дээ. Уран уралтын холбоо гэж яг үйл ажиллагаа эрхэлсэн газар байдггүй. Тэр нь жоохон бас харамсалтай санагддаг. Манай төр засаг манаас тийм нэг өөр өөрсдийнхээ юм сайхан өв хөрөнгийг нэг сайхан өшөө барьцгаад бол энд одоо энэ тэнд сайхан гоё гоё талбайнууд бол би байгаа гэж би боддтой. Тэгээд дээрэс нь энэ уран уралтын юу хөгжүүлэхэд бол улсаас нэг сайх уран уралтын том сургууль барьж өгөөсө гэж би боддог. Бид нар шиг ингээ хуваараа доор доороо ингээл бор зүрхээрээ их яваадах бас нэг бодлын хэцүү. Тэгээд бүгдээрээ нэгдээд нэг хүчин чармаалтаар нэг зүйл рүү ихтэх юм уу гэвэл их ер нь бол дэлхий дээр ч гэсэн тий их нэр хүндтэй байх болоо гэж бод. Гэхдээ ер нь бол Монголын циркчд Орон нутгийн багш нар ч гэсэн бор зүрхээр явлаа гэж туцсан юм байхгүй. Дэлхий дээр бол өндөрт хэвэрэл байгаа. Хэрвээ ийм сайхан том сургууль бариад өгчих юм бол одоо тэр олон хүмүүсийг бүгдийн сайхан багтаагаад дотор нь ингээд анги мангийн одоо ингээд хуваарлаа тийм ээ. Тэгээд дээрээс нь одоо тэндээс нь одоо ямар хүмүүсийг шалгаруулж гарах уу, ямар хүмүүсийг одоо тэмцээ уралдаанд явуух уу тийм ээ. Төвшин одоо хэр зэрэг гэнэ гэдэг нь дандаа ингээд тус тусдаа дандаа мэрэгжлийн олон Багш нар энэ тэнд салбар сууж хахаар одоо хөрөнгө мөнгө төсвийн одоо сайхан гаргаж өгөөд одоо улсаас тэрийг айгүй бүр бодлоготойгоор бүр хөгжүүлэх юм бол манай улс бол одоо ядаж бас нэг сайхан орчинд тийм ээ гоё техникийн бас бүрдүүлсэн тийм орчинд нэг хүүхдүүд ч одоо сургалт одоо янз бүрийн хичээлээ явуулах юм бол би бол бас өшөө амжилтанд хүрэх байхаа л гэж боддог. Түүнээс л заалт бүр тийм төвшин, дийм төвшин төргээд гэсэн юм болох. Ер нь их дээгүр угаасаа дээгүр төвшөнд явж байгаа учраас тэр зүйл дээр л миний боддог юм бол тэр л нэгдээд нийлээд их одоо нугралтын сургуульт гэд ч юм уу те нэг бий болгоод гарын авлага гаргаад те одоо эн чинь нугралт нэг хичээ сурахад заалт гарын авлагатай байдаг. Тэгэхэд энд нугралт гэдэг зүйл бол гарын авлага байдаггүй. Тэгэхээр нэгдээд нийлээд бүгдээрээ туршлага хуримтлуулаад нийлүүлж агаад нэг уран нугартын юуны ном гарын авлага гэсэн ном ч юм уу те гаргаад яг мэрэгжлийн үүднээс яг нэгдсэн нэг системтэй л болох хэцүүгээр юм шиг мэдээж тэрийгээ дагаад бас улсын нэр маань бас өсөж өгчин тэгээд хүүхдүүдийн маань ирээдүй бас хүссэн зорилго нь биелэх болвол гэж би бат. Уран нугарт гэдэг зүйл манайх айл дээр үес улам шилж ирсэн үйлч ирсэн учраас Монгол эмэгтэй уян хатан тэр уран байдлыг ихтгдэг мэрэгжил учраас хүм болгон дуртай. Энэ бол хизээч мартагдахгүй, хизээч хүмүүс мартаж байгаагүй л мэрэгжил. Би яагаад нуураачилсан юм бол энэ хүмүүс яа хэцүү гэсэн ч гэсэн нууралт гэдэг зүйлийг нуураач болмоор байх гэж хүрээд ирт юм бол гэж бод. Энэ бол миний хувьд бол хамгийн гоё нь Монгол гэдэг үндэсний гайхамшиг гэдэг талаас хүмүүс их дуртай. Цаанаасаа л тэмнэг Монгол эмхтэн тий уран уян хатан уран байдаг ихтгсэн мэрэгжил учраас илүү дуртай байдаг ах л гэж боддог шээ.